Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Оройн төргийн орой мэдээ эхэлж байна. Үзэгч танд оргил цаг мэдээллийн хөтөлбөр Баасан гарагт Орхон аймагт болж өнгөрсөн цаг үеийн холбогдлолтой зарим мэдээ сурвалжлагуудыг томилон өргөхээр 21 цагийн мэдээгээ эхлүүлж байна. Монголчуудын түүхэнд хамгийн урт удаан хугацаанд хэрэглэгдэж түүх, соёл, уламжлал, ёс заншлыг бидний амьдарч байгаа энэ цаг үе хүртэл тээж авч явж ирсэн оюуны үн төв бол монгол хэл, монгол бичиг, монгол үсэг юм. Тэгвэл 49 дахь удаагийн монгол хэл бичгийн улсын олимпиадыг Орхон аймагт зохион байгуулахаар өнөөдөр аль биесныхоо нээлтийг хийлээ. Зурагчлагч Саран Чимэг, зураглагч Сүх Мигмар Орхон аймгаас мэдүүлж байна. За зууны манлай бүтээн байгуулалт Орхон аймгийн Эрдэд хотод Монгол улсын 39 дахь одоо монгол хэл бичгийн улсын олимпиадыг зохион байгуулж байна. За энэхүү олимпиадыг өмнө нь бас 17 жилийн өмнө Орхон аймагт зохион байгуулжсэн бол за эдүгээ 2 дахь удаага 17 жилийн дараа Орхон аймагт дахин зохион байгуулж байна. За энэхүү мэдээллийг үргэлжлүүлэн та бүхэнд хүргэж байна. Аймаг орон нутгийн Орхон аймаг монгол хэл бичгийн 31-р олимпиадыг 17 жилийн өмнө зохион байгуулж байсан. За өнөөдөр 49 дахь удаагийн монгол хэл бичгийн улсын олимпиадыг 2 дахь удаага зохион байгуулж Орхон аймгийн засаг даргын тамгын газраас ивент итгэж улсын шилдэг сурагч багш нарыг тодруулахаар болсон байна. Энэ удаагийн улсын олимпиадын зохион байгуулалтанд онцгой анхаарч хэлний өдрийг тохиолдуулан сурагчдын монгол бичиг, уран бүтээлийн үзэсгэлэнг олон нийтийн хүртээл болгосон байна. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын мөрийн үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт бол монгол хэл, физик, математик, хими олимпиадыг жил тутам авахар үндсэн чиглэл туссан. Энэ хүрээндээ монгол хэлний улсын олимпиадыг улсын зохион байгуулах хороонд санал тавьсныдаа 5 дугаар сарын 5-аас 6-ны хооронд 2 өдөр ингэ зохион байгуулж байгаа. За энд 21 аймаг нийслэлийн дүүргүүдээс маань 30 багш 30 тэргүүний сурагчид оролцсон үйл ажиллагаа маань өнөөдөр нээлттэй хийж байна. За энэ 49 жилийн хугацаанд манай аймаг бол 2 дахь удаага энэ хэлний олимпиадыг санал тавьж зохион байгуулж авч байгаагаараа бас онцлог болж байна. Монгол хэл бичгийн олимпиад 2 өдрийн хугацаанд зохион байгуулагдана. Олимпиадыг зохион байгуулах хорооны дараагаар Монгол улсын багш их сургуулийн, Монгол судлалын сургуулийн захирал, гавьяат багш, доктор, профессор, өнөр баянаар удирдуулсан доктор, профессор, гавьяат багш нараас бүрдсэн 9 гишүүнтэй баг ажиллаж байгаамаа. Монгол хэл бичгээ хайрлан хамгаалах, хэлний аюулгүй байдлыг хангаа ажиллахад Монгол хэлний зөвлөл анхааран ажиллаж, түгээн дэлгэрүүлэхэд чиглэсэн цогц үйл ажиллагааг зохион байгуулж байгааг олимпиадын нээлтийн үеэр онцолж байлаа. 49 дугаар олимпиадыг зохион байгуулж байгаа нь их сайхан одоо зүйл. Тэгээд энд зөвхөн одоо хэл бичгийн мэдлэг боловсролоо шалгарсан багш сурагчид сорихоос гадна бол дэлхийд одоо алдартай Монголын том бүтээн байгуулалтын газар энэ 21 аймаг сумаас ирсэн одоо багш сурагчид танилцж үйлдвэртэй бол одоо үйлдвэрийн бүтээн байгуулалтаа тэнд ажиллаж байгаа ажилчид, инженер, техникийн хүмүүс, хөдөлмөрчтэй бол ингэж уулзаж учирч энийг нүдээр үзэж байгаа гэдэг бол энэ давхар одоо завшаантай хэрэг гэж ойлгож байна. За улсын 49 дахь олимпиадад зориулсан үзэсгэлэнд бол манай сургууль дандаа ер нь бүтээлч сурагчдын хийсэн бүтээлийг үзүүлэхийг зорьсон байж байгаа. Эднийг бол дандаа сурагчид одоо өөрснөө бүтээсэн юм байгаа. За энэ дээрээс ингээд тайлбарлахад энэ бол нөгөө манайх ном хөтөлбөрийн хүрээнд бүх ангиуд ийм номын богцтой болсон байгаа. Тэгээ яг өөрснөө янз бүрийн юмар хийн. Заавал энэ бол ингээ эсхийгээр хийсэн байгаа Монгол маягаар. Тэгээ бүх анги богцлоо. Тэгээд энэ богцондоо хүүхдүүд хийж бүтээсэн номуудаа ингээд хийгээд идэг байхгүй юу? Тэгээд хавар болоход энэ богцсон номоороо дүүрдэг. Жишээтэй. Монгол хэл бичгийн улсын олимпиадад аймагта төрүүлсэн монгол хэл бичгээр улсын хэмжээнд өрсөлдгүйц чадварлаг 30 багш 30 сурагчид өрсөлдөж байна. Мөн үндэсний бичиг соёлын өдөр жил бүрийн 5 дугаар сарын эхний 7 хоногт тохиодог бол энэ өдрийг тохиолдуулан амралтын өдрүүдэд Орхон аймагт үндэсний бичиг соёлын зөвлөлийн бүрэлдэхүүн хүрэлцээрж Орхон аймгийн тэргүүний бичиг соёлтныг алдаршуулах юм а.
За Орхон аймгийн цагдаагийн газраас болон Улаанбаатар хотоос ирсэн цагдаагийн бие бүрэлдэхүүн өнөөдөр манай редакцид хандан мэдээлэл хийсэн. За G-Time сүлжээний бизнесийн асуудалд хяналт шалгалт тавьж бүртгэлийн үйл явцыг зохицуулахаар ирсэн хяналт шалгалтын багийнхан Эрдэнэт хотод өнөөдрөөс ажиллаж эхэлсэн байна. За G-Time сүлжээний хохирогчид буюу 12 мянган иргэнээс 7 мянга орчим иргэн өнөөдөр Эрдэнэт хотын иргэд байгаа гэдгийг судалгаагаар гаргаж ирсэн байна. За иймээс Эрдэнэт хотын иргэдийг буюу G-Time буюу хууль бус сүлжээнд орсон иргэдийг яаралтай цагдаагийн газарт очин бүртгүүлэх хэрэгтэй гэнээр онцолж байсан ба. 2017 оны 2 дугаар сарын 15-ны өдөр цагдаагийн байгууллагын зүгээс шуурхай арга хэмжээ авч тухайн сүлжээний гол толгойлогч болох Маратыг албатан саатуулж тодорхой хөрөнгийг битэмжилсэн билээ. G-Time сүлжээний бизнест 12 мянган орчим иргэд хамрагдсан бөгөөд үүний 7 мянган орчим буюу талаас их хувь нь Эрдэнэт хотын иргэд байгаа учраас иргэдийг санхүүгийн эрсдэлд орохоос урьдчилан сэргийлж хохирлыг төргөн шуурхай төлөвлөх тал дээр цагдаагийн байгууллагын үйл ажиллагаанд хуулиар олгогдсон эрх хэмжээнийхээ хүрээнд хяналт тавьж ажиллахаар Улаанбаатар хотоос 7 цагдаагийн бүрэлдэхүүнтэй баг 10 хоногийн томилтоор Эрдэнэт хотод ажиллаж байгаа учраас энэ өдрүүдэд хохирсон иргэд бүртгэлээ нэн даруй хийлгэх шаардлагатай байгаамаа. Тийм, Казахстан улсаас орж ирсэн ядуурлыг бууруулах төсөл нэрээр одоо G-Time сүлжээний эрэг. Энэ бол одоо залингийн эрэг гэдэг нь бол тодорхой болоо тогтоогдоод эрүүг эрэг үүсгэгдээд мөрдөн бацах албан дээр шалгагдж байгаа. За энэ хэрэг дээр Эрдэнэтийн иргэд маань бас ихээр орж хохирсон байна. Тэгээд одоо ерөнхий газраас цагдаагийн ерөнхий газраас ажлын хэсэг байгуулагдаад одоо 2 сараас хойш 2 сар 3 сар ажиллаж байна. Тэгээд одоо энэ ажлын хэсэг маань тарж буух болоод идэг. Тэгээд иргэд маань ирж хохирогчнор маань мэдүүлгээ өгөхгүй ингээд бас удаа шашилтаа хэрэг сунжирж ингээд хэрэгээ хугацаа сонгогдох ийм юутай болчиход байгаа учраас одоо мөрдөн байцах албанаас одоо Эрдэнэт хотод 5 мөрдөн байцагч ирж ажиллаж байна. 10 хоногийн хугацаатай. Тэгээ энэ хугацаанд манай Эрдэнэтийн иргэд маань ирж мэдүүлгээ өгж яаралтай өгж одоо амжуулах хэрэгтэй байна. За өргөдлөө өвчж ирнэ. Иргэний үнэлэхтэйгээ ирнэ. Иргэний үнэлэхээ хуулбарлаж өгнө. За тэр G-Time-д орсон одоо нөгөө логин нэр гэж байгаа. Тэрийг энэ G-Time-ийнхаа юу руу орж агаад G-Time Corporation гэдэг рүү орж агаад матрис гээд профайл энийг гаргаж шивэлж гаргаж ирнэ. Тэгэл болоо. Мөнгө тушаасан баримтын хуулбар авцсан. Монгол улсын их хурлын гишүүн Баасанхүү 2017 оны 2 дугаар сарын 14-ний өдөр Монгол улсын ерөнхий прокурор төрийн хууль цаазын тэргүүн зөвлөх энх хамгаалангийн нэрээр G-Time сүлжээний бизнесийн асуудалд хяналт шалгалт хийлгүүлэх тухай албан бичгийг хүргүүлсэн юм а. Эрдэнэт хотын иргэд болон G-Time сүлжээнд хамрагдсан бусад иргэдийн хувьд цагдаагийн байгууллагаас хийж буй хяналт шалгалтын ажиллагаанд хүндэтгэлтэй хандаж хуулийн байгууллагаас гарах эцсийн шийдвэрүүдийг хүлээх нь зүйтэй төдийгүй хохирогчид иргэний үнэлэхтэйгээ өргөдлөө бичээд G-Time сүлжээний бизнест орсон огноо болон мөнгө тушаасан баримтаа авч ирэх шаардлагатайг цагдаагийн газраас онцлсан юм а. Гэр хорооллын шавар шавхаа ус ихээр тогтдог гудамжнуудын шорон замыг сайжруулах ажил хийгдсэн байна. Уг ажлыг орон нутгийн аварын зардлаас 185 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 13.1 м урт замыг засварлаж дууссан байна. Эрдэнэт хотын гэр хорооллын даваат шаанд их залуу яргуут уртын гол аршаант Эрдэнэ багуудын ус ихээр тогтдог гудамжнуудын шорон замын засрын ажлыг хотын захирагчийн албаны зохион байгуулалтаагаар хийж гүйцэтгэлээ. Өнөөдөр зарим нэг замыг хүлээж авах комисс ажилласан юм. За уг ажлыг орон нутгийн аварын зардлаас 185 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар нийт 13.1 км урт замыг сайжруулан засварласан байна. За харин гүйцэтгэлийг Орхон Азтай компани, Нэгүүлсэн зам компани, Үлзий утгийн наран компаниуд хийж гүйцэтгсэн байна. За одоо бид хэдийн энэ газар дээр зогсож байгаа энэ бол уртын гол баг. За нийт аварын зардлаас энэ жил одоо 11.6 км одоо энэ гэр хорооллын зам гудамж талбайн замуудыг шавар шавхаа их болдог замуудыг янзалж байгаа. Өнөөдөр хүлээж авах ажил комисс нь ажлын хэсгэнд ажиллаж байна. За уртын гол баг дээр одоо хамгийн их урттай буюу 3.5 км ийм замууд янзлагдсан байж байгаа.
За цаашдаа орон нутгийн хөрөнгө оруулалтаар бас тавигдсан хөрөнгө оруулалтын төсвөнд батлагдсан замууд одоо ингээд тендерын шалгаруулад ингээд одоо багууд дээр ажлууд нь явна. Одоо энэ зам хийгдээд байгаа газрууд бол өөрөө угаасаа дээр үеэсээ эхлээд одоо та бүхэн мэднэ. Шавар шавхаа намагтай ийм газар. За бид нар бол одоо эхний ээлжинд бол энэ хайржуулаад ингээд арга хэмжээ авч байна. Цаашдаа ийм замууд бол олон бий. Тэгээ бид нар боломж хөрөнгө мөнгөнийхөө бололцоогоор бас хийгээд явнаа. За энэ нь зөвхөн шорон зам биш бөгөөд хайраг түүхийг ашиглан сайжруулсан замыг бий болгожээ. За бусад сайжруулсан зам шаардлагатай ус ихээр тогтож шавар шавхааны хүндгэн нөхцөл байдал үүсгдэг багуудад аймаг шин шорон зам байгуулах ажлын хөрөнгө суугдсан байна. За одоогоор гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах тендер зарлаад байгаа бөгөөд сумын хэмжээнд шанд, яргуут, их залуу, уртын гол, говьл багийн нутаг дэвсгэрт шар усны болон хур борооны ус ихээр тогтож годамж талбай усан давтах асуудал тулгарсаар байна. За дээрх багуудад нийтдээ 6700 гаруй өрх оршин суудаг бөгөөд 450 орчим нь үер усанд өртөж боогддог гэсэн судалгааг холбогдох газруудаас гаргажээ. Жил бүр 5 дугаар сарын 5-ны өдрийг олон улсын их баригчдын өдөр болгон тэмдэглэж ирсэн билээ. За бүсийн онцлогын мэргэжлийн төвийн төрөх засгийн хамтаалан энэ өдрийг ухтан жил бүр төрөл бүрийн арга хэмжээг зохион байгуулдаг. За өнөөдрийнхөө их баригчдын олон улсын өдөр тохиож байна. За Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. 5 сарын 5-ны энэ өдөр бол олон улсын их баригчдын бас баярын өдөр тохиож байгаамаа. За танд баярын мэдээ. За баярлалаа. Олон улсын их баригчдын баярын өдөр 5 сарын 5-нд болдог. Хамт ажиллаж байсан одоо их баригчнуудаа баярын мэнд хүргэе. За намайг их баригч Батцэг гэдэг. Би 83 оноос хойш одоо хүртэл нийт 34 жил ажиллаж байна. Нийтдээ 8000 гаруй хүүхэд их баригч авсан байна. Тоног төхөөрөмжийн хувьд бол ерөнхийдөө CTG-ний аппарат, ургийн зүрхний цогцолтыг хяндаг, эхийн монитороос нэг амин үзүүлэлтийг хяндаг аппаратууд бол өгсөн. Гэхдээ бол тэр нь өрөө болгонд бас хүрэлцээ муутай л байгаа. Ерөнхийдөө бол өхөн өгж байгаа. Тэгээ манайх ч урд нь одоо нэг төрх өрөөтөө төрхийн өмнө өрөөгээ тусдаа байсан. Тэгээд одоо болохоор нөгөө 5 өрөөтэй болоод өрөө болгонд нь ээжүүд нөгөө тусдаа нэг хүн байдаг болсон болохоор тэр болгоё багч тоног төхөөрөмж хүрэлцээ муутай байгаа. Би одоо 22 дахь жилдээ ажиллаж байгаа. За манайх одоо их одоо 2013 14 онд бол төрөлтийн түвшин өндөр байсан. Ерөнхийдөө 15 16 онд бол ерөнхийдөө одоо 13 14 оноо удаад буурч байгаа. Тэгвэл одоо яг 17 оны 1-р улирлын байдлаар нийт 540 их төрсэн байгаа. Тэрнээс хийсвэр хаалгатай эзэн 154 буюу нийт төрөлтийнхөө 22.4% эзэлж байгаа. Тэгвэл ерөнхийдөө манайх хийсвэрийн түвшин бол улсын түвшин дундад түвшинтэй явж байгаа. За манай үйл ажиллагаа бол ерөнхийдөө нөгөө эрүүл хүүхдэд өсгөж төрүүлэх, хүүхдийг эсэн мэнд амаржуулах, гэр бүл даз жаргал бэлгэлэх тийм л зорилготой манай үйл ажиллагаа явагдаж байгаа. Цаашдаа ч гэсэн мэдээж одоо ээжүүдийг жирэмслэхээс өмнө эрүүл байлгах, эрүүл ихийг жирэмслүүлэх. За эрүүл их жирэмслэснээс яах юм бэ гэхээр эдэндээс эрүүл хүүхдүүдээс эрүүл гэр бүл байна гэсэн ийм утгаар л бидний үйл ажиллагааны чиглэлээр нь явагдаж байгаа. Эхчүүд үйлчилсэн байгаа. Мөн одоо мэрэгч сургалт үйлдвэрлэлийн төв дээр тэр 1-р курсын хүүхдүүдийг сургалтанд хамруулад бэлгийн замаар дамжих халдвар төвчин гэж ямар өвчин байдгийг яаж урьдчилан сэргийлдэг гэсэн юм одоо нөхөн үрч хүндлээрээ сургалт явуулсан байгаа. За иймэрхүү үйл ажиллагаа явуулаад нийт 150 ээжүүдэд сургалт эрүүл мэндийн боловсрол болгосон байгаа. Өнөөдөр олон улсын их баригчдын өдөр тохиож байна. Жил бүрийн 5 дугаар сарын 5-ны өдрийг олон улсын их баригчдын өдөр болгон тэмдэглэдэг уламжлалтай. Манай улсын хувьд энэ өдрийг 2007 оноос хойш тодорхой нэгэн урандаар тэмдэглэж ирсэн байна. Энэ өдрийг баярлах биш өөрсдийн мэдлэг ур чадвараа дээшлүүлэх чиглэлээр сургалт зохион байгуулж, ажил мэргэжлийн уралдаан шалгаруулах зэргээр өөр бүтээлтэй ажилуулдаг зохион байгуулдаг байна. За баярлалаа. Тэгээд 2 дахь төрөлт маань байгаа. Тэгээд энэ эрдэнэт болохоор анх удаа ирж төрж байгаа. Урд нь болохоор сэлэнгээд төрж исэн. Тэгээд их баригч нарын баярын өдөр төрсөндөө баяртай байна. Ерөнхийдөө бол тийчүү. Тий. Эмчнэр, асраг сувлагч нарын айс цаанч тэр тий. Ерөнхийдөө бол тогтжуулах гайгүй дэжгүй байгаа. Хөрх охинтой болсон байгаа. 5 сарын 1-нд охинтой болсон. Сэтгэл өндөр байгаа. Төрөх тасгийн маань тэгээ орчин болон материалыг бас ер нь хангалт ер нь хэрвээ энэ талаараас орцооч. Айгуу таалагдсан. Нөгөө бүгдээрээ ингээд нэг өрөөнд орно. Тэгээд
тэнд нь ингээд бүх юм хангаад өгсөн одоо усан торчж болно. Тэгээ бөмбөг ийм өвдөлтийн намнуудыг юм уу тэр бөмбөг нь хөрхөн тэр мэр ингээд орчин тохилог айгуу гоё. Анхны болохоор айгуу юу гэж мэдгүй орсон л доо. Тэгээд энэс жилийн хүүхдээс төвчээрэй гэл хэм заа гэл. Тэгэл хүүхд маань ингээл гарч ирэл инэрдээ ингээл уйлал тэгтэн бүр ингээд нэг хөөрхөн санагдаа. Тэгээд би нөгөө хүүсийг мэдээгээсээ тэгээ хүү юу ах нү гэд асууж хахад охин байна гэл. Тэгээд амар баярлал. Тэгээд айгуу гоёсон. Мөн Турк тасгийн хамт олон өдөрт 492 үзлэг хийж өвчний бүртгэл онш тавилт сайжирч нийт үзэлгийн 9.3% онш тавьж бүртгэсэн нь өнгөрсөн оны мөн үеийнхээс 6.3%-аар нэмэгдсэн байна. Олон улсын их баригчдын өдрийг угтан олон арга хэмжээ зохиосны сацуу 58 эхчүүдийг сургалтанд суулгаж жингийн индекс цусан дахь сахарын шинжилгээнд хамруулсан байна. Тээврийн салбар дахь хэмжил сэдвтэ нээлттэй хаалганы өдөр өндөр болж өнгөрлөө. Завг өдрийг дэлхийн хэмжил зүйн өдөр буюу 5 сарын 20-ны өдрийг өгтөж зохион байгуулсан байна. Монгол улсын дэлхийн хэмжил зүйн өдрийг 2010 оноос эхлэн тэмдэглэж ирсэн байна. Энэхүү өдрийг дэлхийд дахин тодорхой сэдвийн дор тэмдэглэн өнгөрүүлдэг ба өдөр тутмын амьдралд 2014 онд хэмжил ба дэлхийн эрчим хүчний асуудал, 2015 онд хэмжил зүй ба гэрэл гэсэн сэдвийн дор тэмдэглэж байжээ. Тээврийн салбар дахь хэмжил сэдвэд нээлттэй хаалганы өдрийг Шунхлаа шатхуун түүх станц дээр зохион байгуулж, жолооч нарын санал хүсэлтийг хүлээн авах ба хэмжих хэрэгслийн талаарх асуултанд хий шингэний хэмжүүрийн улсын шалгагч хариулт өгч шатхуун түүгээр шалгах арга хэрэгсэл МНС 3597 стандартын дагуу жолооч нарын хүсэлтээр хэмжилт шалгалтыг зохион явууллаа. Энэ жилийн үед болохоор тээврийн хэрэгсэл ба хэмжил зүй гэсэн сэдвийн дор явагдаж байна. За энэ ажлын хүрээнд бол манай байгууллага бол дэлхийн хэмжил зүй өдрөө өгт одоо нэлээд олон ажлуудыг зохион байгуулж байгаа. Тэрний нэг маань болохоор өөр харилцагч байгууллагатайгаа хамтраад хэрэглэгчийн төлөө гэсэн нээлттэй алганы өдрийг зохион байгуулж байна. Энэ түгээгүүрийн баталгаажуулалтыг хавар намар жилд 2 удаа 6 сарын хугацаатаагаар 4 сарын 15, 10 сарын 15-ны үеэр 2 удаа баталгаажуулалтанд оруулдаг. За энэ нээлттэй алганы өдөрлөг гэхлээр энэ жолооч нар хэрэглэгч нартаа энэ түгээгүүр гэдэг бензин хэрэглэж байгаа машины жолооч нар маань бүгдээрээ түгээгүүр гэдэг маань бүгд 6 сард нэг удаа баталгаажуулалтанд хамрагдаж, улсын баталгаажуулалтанд хамрагдаад тэгээд лацтуулаад ингээд гэрчлэгээ олгож явдаг. Энэ бол уламжлагдсан ажил та. Энийг л одоо ер нь бол их жолооч нар ойлгодог байх гэж боддог. Улсаас хяналт тавьж ингэж байнга энэ түгээгүүрүүдийг шалгаж яадаг гэдгийг. Нөгөө талаар энэ түгээгүүр эрхэлж байгаа, түгээлт эрхэлж байгаа энэ компаниудын өрсөлдөөн зах зээлийн хуулиараа маш сайжирж байгаа, тоног төхөөрөмжийн сайжирж байгаа. Энэ бол бас их ач холбогдолтой байгаа юм л да. Өнөөдөр олон улсын хоорондоо худалдаа эдийн засаг, нийгмийн болон шинжлэх ухаан, техник, технологийн харилцааг хөгжүүлэхэд чухал үүрэгтэй хэмжил зүйн нэгдмэл байдлыг хангах шинжлэх ухааны техникийн зохион байгуулалтын хууль эрх зүйн үндэс бий болж олон улсын хамтын ажиллагааны хэмжил зүйн дэд бүтц бүрэлдэн тогтсон байна. Үүнтэй холбогдуулан жолооч үйлчлүүлэгч нарынхаа эрх ашигт нийцүүлсэн стандарт хэмжил зүйг төлөвшүүлэхийн тулд олон үйл ажиллагааг зохион байгуулах, тэдэнд цогц чанартай аюулгүй эрсдэлгүй үйлчилгээг үзүүлэхийн тулд тууштай ажиллах болно хэмээн онцлсан юм а. За бид гэр бүл дээлтэй хамт олон гээд аяны туг маань 5 сард хамгийн анхныхаа байгууллага дээр ирж аялах гэж байна. За өнгөрсөн 6 сарын хугацаанд нийтдээ 28 байгууллага дээр энэ туг маань аялсан байгаа. Тэгээ бяцхан туг маань одоо аялаж байгаа газар бүртээ айл гэрлүү чиглэсэн, гэр бүл рүү чиглэсэн халуун дулаан маш сайхан юм нандин үйл ажиллагааны гэрч болж байгаамаа. Тэгээд 5 дугаар сар маань айл золтой төслийн хүрээнд гэр бүлийн үн цэн гэсэн сэдвийг сонгоо авчаагийн чиглэлээр үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Тэгээд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын хамт олон маань өөрсдийнхөө одоо хамт олонны гэр бүл рүү чиглэсэн бас нэгэн сайхан дурсамжт айл даз жаргал бэлгэлсэн юм үйл ажиллагаа хийгэрээ гэдэг энэ бяцхан тугаа гартуулж байна. За энэ өдөртөмжийн хамт танай байгууллага дээр 10 хоногийн турш аялна. За баярлалаа.
Ер нь айл төслийн хүрээнд манай хамт олон бол байнга хамтарч ажиллаж ирсэн. Тэгээд бас одоо яг бидний өмнө хамтын ажиллагаа бол одоо нийгэм рүү эрдэнэ тот руугаа чиглэсэн байсан бол өнөөдөр одоо бас байгууллага руугаа чиглэсэн байгууллагын гэр бүлийн үйл ажиллагааг бас одоо эдэнцэн юмуд одоо энэ төвийг хүлээж авч байгаа миний хувьд бол маш баяртай байна. Ингээд бас төрийн албан хаагч гэдэг маань бас хүүхдийн төлөө үйл ажиллагаа явуулж байгаа, гэр бүлийн төлөө үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага маань эргээд бас яг үнийг л өөрсдийн гэр бүл хүүхдийн асуудлууд бол орхигддаг, харагддаг. Хүний хүүхдийн төлөө гэхэл бусдын гэр бүлийн төлөө яваад бас өөрсдийн асуудлыг орхитуулдаг ийм тал байдаг. Энийг бас анхаарч ажиллах энэ боломж бүрдүүлж алавжуулж орж ирж байгаа энэ товыг хүлээж авч байгаа миний хувьд маш баяртай байна. Ингээд айл төслийнхээ өрөөнд энэ бид гэр бүлдээ хэлтэй энэ хамт олон гэсэн тайлангаа та бүхэндээ бас нэлээд өндөр түвшин зүйл ажиллагаа зохион байгуулалт хүлээлгэж өгнө гэдгийг амлаж байна. За тэгэхээр бид сая гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газарт бяцхан тугаа гардуулж өгсөн байгаа. Үргэлжлүүлээд Орхон аймгийн боловсрол соёл урлагийн газрын хамт олонд гардуулж өгч байна. За өнгөрөх 3 болон 4-р саруудад боловсролын салбар буюу сургуулийн өмнөх боловсролын цэцэрлэг за сургуулиудаар бол энэ туг маань аялсан байгаа. Тэгээд аялалтаа бол маш амжилттай аялаад хамт олонтоо чиглэгдсэн маш үр өгөөжтэй ажлуудын гэрч болсон байгаа. Тэгээд хүүхдийн боловсролын төлөө хичээнгүлэн ажилладаг танай хамт олон бас өөрсдийнх нь гэр бүл бяцхан ч гэсэн цаг завыг гаргаж гэр бүл рүүгээ чиглэсэн сайхан үйл хэргийг нь 5 сарын одоо гэр бүлийн үнцэн гэсэн сэдвийн хүрээнд зохион байгуулаарай гэдэг ингээд энэ бяцхан цаг танай байгууллага дээр аялгаж байна. Ингээ Батамгалан дараад удирдамжийг бас гардуулаад өгчээ. Танайх ер нь яг соёл урлагийн газар маань хэдэн ажилтан албан хаагчтай байна? 23 байгаа. 14 мэрэгжилтэн тэгээд үйлчлэгээний ажилч, аж ахуйн ажилч, захиргаа аж ахуйн ажилчтайгаа нийлээ 23. За бид бас энэ нэвтрүүлгийг явж зохион байгуулж эхэлсэн цагаас нь бас талархаж хүлээж авч үзэж байгаа. Энэ хүрээндээ бас дотроо бодод төлөвлөсөн ажлууд бий. Тэгээд яг нэгжтэй, хой хүндээ байгууллагынхаа хамт олон чиглэсэн тодорхой ажлууд, үр дүнтэй ажлуудыг хийж энэ үйл ажиллагааг дэмжиж оролцсноо гэж бодож байна. За дараагийн гардуулж өгөх байгууллага маань Орхон аймгийн гэр бүлийн ордон. Тэгэхээр гэр бүлийн ордон гэдэг бол үнэхээр одоо аз жаргал, инээд хөөр, гэр бүлд хамгийн сайн сайхан бүхний бэлэгдэж байдаг. Гэрлэх ёслолыг одоо баталгаажуулж байдаг ийм сайхан өргөө гэр байгаа. Тэгэхээр энд ажилдаг хамт олонд өнөөдрийн бид гэр бүлдээлтэй хамт олон гэсэн аяны төв маань очихоор би бас зохион байгуулагч туяад гардуулж өгч байна. За эхлээд ямар ч удирдамжийг гардуулаад өгчээ. За энэ төв маань танай байгууллага дээр 10 хоногийн турш аялна. За аялах хугацаанд мэдээж өөрсдийн хамт олон лугаа болон Эрдэнэ хотын бас гэр бүл рүү чиглэсэн маш сайхан үр өгөөжтэй ажлыг хийгээд эргээд гардуулж өгөөрөө. За баярлалаа. Эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээг илүү өргөжүүлж, нөгөө талаасаа хувийн хөвшлийн менежмент сайтай хэлбэрээр явуулах гол зорилго өөрчлөн мөн дэлхийн стандартад нийцсэн хоног төхөөрөмжөнд тулгуурлан иргэдийг онцлох, эмчлэх үйл ажиллагааг эрхлэн явуулж байгаа Медипас төв эмнэлэг нь өнгөрөх оны 5 дугаар сарын 7-ны өдөр үйл ажиллагаа эхлүүлж байсан. За тэгвэл 1 жилийн хугацаанд амбулаторийн тасгаар гихтэл 13 кабинетаар 28900 иргэнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг Медипас төв эмнэлгийн хамт олон үзүүлсэн байна. Медипас төв эмнэлэг нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх 9 тасаг нийж эмнэлгийн үйл ажиллагааг дэмжих 7 албатаагаар 169 хүний бүрэлдэхүүнтэй 1 жилийн хугацаанд ажиллалаа. Мөн 42 их хэмж эмзүүч 69 совилогч тусгай мэргэжилтнүүдийн хамт үйлчлүүлэгчтэй эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа юм а. За хөхний эрдэнэтгэн маммограф аппаратаар 132 иргэнд, компьютер томограф аппаратаар 1997 иргэнд, соромзон резонанс томограф аппаратаар 929 иргэнд, хит авиан аппаратаар 18337 иргэнд, дижитал эрдэнэтгэн аппаратаар 16980 иргэнд, нийтдээ 385 үйлчлүүлэгчдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлсэн байна. Мөн 13 байгууллагын 9555 ажилчид болон бусад үйлчлүүлэгчдэд эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулж чаджээ. Нийт 28900 үйлчлүүлэгчдэд амбулаторийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлсэн бөгөөд мөн улаан хоолой, ходоод болон бүдүүн шулуун гидсний дуран нийт 5840 хүнд хийж 73 хорт хавдрыг илрүүлснээс эрт үедээ 22, хожим үедээ 51 тохиолдлыг илрүүлсэн байх юм а. Нийт хавдрын 40 орчим хувийг нь 1-р үед нь оншилжээ. За ходоод гидсний замаас тусаалдсан 35 тохиолдолд яаралтай тусламж үйлчилгээг үзүүлэн амь насыг аварсан байна.
Өнгөрсөн 2016 оны 5 сарын 7-нд нээлттэй хийснээс хойш манай эмнэлэг 1 жил ажиллалаа. Өнөөдөр та бүхэнд энэ 1 жил бид нар юу хийж, ард түмэндээ ямар тусламж үйлчилгээ үзүүлснээ товч танилцуулах зорилготой юм аа. Бидний үндсэн зорилго Орхон аймаг болон ойрын хангайн бүсийн ард иргэдийг Улаанбаатар хот цаашлаад гадаадд явж онцлуулж, эмчлүүлж байхдаа чинь ямар хэмжээний цаг хугацаа алдаж мөнгө төгрөг болон сэтгэл санааны ихээхэн ачаал авдгийг та бүхэн мэднэ. Бидний энэ зорилго бол энийг аль болох багасгаж орон нутагтай байнга өндөр технологитой мэргэжлийн өндөр түвшинд эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх бол зорилго юм аа. Энэ зорилгоор өнгөрсөн жил бид нар 1 жилд давхардсан тоогоор 38455 хүнд үзлэг хийсэн. Үзлэг, шинжилгээ, эмчилгээ хийсэн. Өөр нэг зорилго маань хүнийг өвчлөхөөс өмнө эсвэл өвчнийг хүндрэхээс өмнө илрүүлэхэд чиглэсэн Япон улсын боловсруулсан урдчлан сэргийлэх үзлэгийн системийг хийж энэ системийг хэрэгжүүлж нийт одоо 9555 хүнд үзлэг хийж дүгнэлт гаргаж зарим зохих эмчилгээг хийсэн. Бид манай засгийн хувьд бол 4 эмч 5 судалгачтайгаар үйл ажиллагаагаа эрчимтэй эрч хүчтэйгээр ажиллаж байна. Эмчнэр маань болохоор яг энэ 1 жилийн хугацаанд бас 2 эмч гадагшаа боловсруулсан, 2 эмч 1 судалгач бол гадагшаа боловсруулсан эзэмсэн байгаа. Эмнэлэг үйлчлэгийн хувьд ч гэсэн дэрбэтгэд аль болох олон улсын түвшинд хүрсэн тэр үйлчлэгийг Орхон аймаг болон ойролцоо ханган бүсийн иргэдтэй хүргэх гэж хичээж ажиллалаа. Ингэснийхаа үр дүнгээр гэдгэд бас холбооныхоо энэ жилийн өнгөрсөн жилийн шилдэг хамт олон болж ингэж ажиллаа бол дүгнүүлсэн байгаа. Бидний хувьд болохоор нийт хавдрынхаа 30% нь бол эрт үед нэмшилсэн. Нийт бол 40 гаруй тусаалтад ирсэн, бүрэн хэмжилсэн. Ажил үйлчлэгээ аль болох олон улсын түвшинд хүргэх гэж хичээж зорж ажиллаад. Мөн Эрдэнэтийн эрүүл иргэн төрийн бас байгууллагаас санаачилсан элэгний вирусгүй Эрдэнэт хот аяныг өрнүүлэн зохион байгуулсан. Аяны хүрээнд засаг даргын ивэл дор элэгний вирусгүй хамт олон аяны туг өнөөдрийн байдлаар 40 дахь байгууллагаар аялж байна. Нийт 3685 иргэдэд Эрдэнэтийн эрүүл иргэн аяны туг хүрч ажилласан байна. Японы эмнэлгийн үйл ажиллагаанд хэрэгждэг өдөр тутмын үйл ажиллагаанд нь хэрэгждэг тэргүүний менежментийг Монголын эмнэлгийн байгууллагуудад нутагшуулах ийм ажлыг хэд ажлыг одоо бид хэрэгжүүлэхээр хэвшүүлэхээр зорилго болгож ажилласан. За энд тодруулж хэлбэл угтах үйлчилгээ байна. Эмнэлгийн дотоод цахим сүлжээ, цахим бүртгэлийн ажил байна. Мөн урьдчилан сэргийлэх үзлэгийг зохион байгуулах менежментийг одоо бид өдөр тутмын үйл ажиллагаанд хэрэгжүүлэх ийм зорилго тавьж ажилласан. За энэ ажлуудаас хамгийн олон хүнд хүртээлтэй бидний ажил бас нэлээд тийм өдөр тутмын ажилд хөвшиж байгаа энэ ажил бол эмнэлгийн урьдчилсан үзлэг шинжилгээг одоо ард иргэдэд хүргэх энэ үйлчилгээ байсан юм аа. Тэгээ энэ үйлчилгээг одоо нийт өнгөрсөн хугацаанд бид 9555 хүнд энэ үйлчилгээг хүргэсэн. За манай тасаг бол клиник биохим, иммунолог, докторлог, молекуляр биологийн чиглэлээр хөтөлбөрийн шинжилгээнүүдийг төв эмнэлгийн төдийгүй төрөлцсөн нарийн мэргэжлийн эмнэлгийн хэмжээнд үзүүлж байгаа. За энэ онцлог нь болохоор хөдөө орон нутагт одоо 2 дугаар шатлалын эмнэлэг төдийгүй 3 дугаар шатлалт үзүүлэх хэмжээний тусламжийг үзүүлж байгаагаар онцлогтой. Ингэснээр иргэдийг орон нутагтаа лабораторийн тусламж үйлчилгээг өндөр нарийн мэргэжлийн түвшинд авах боломжийг бүрдүүлэн ажиллаж байгаа. За эндээс үүдээд хэлэхэд манай лабораторийн засгийн үйл ажиллагааны гол зорилго нь Орхон аймгийн төдийгүй бүс нутгийн ханган бүсийн хэмжээнд лабораторийн тусламж үйлчилгээг одоо нэг дороос чанартай бүргэн шуурхай за олон улсын стандартын шаардлага хангасан тийм өндөр нарийн мэргэжлийн түвшинд үзүүлэх зорилго тавиа ажиллаж байгаа. Өндөр сэтгэгдэлтэй байдаг. Би элбэний өвчтэй тэгээд цус алддаг. Тэгээ энэ юугаараа энэ эмнэлгийн дурангийн тасагт үйлчлүүлдэг. Тэгээ энэ оны 1 сард тэгээ бас энэ 3 сард 2 ахиж болтонд ороод тэгээд тэр цус алдах зовёроос салсан байдаг. Би сайхан байгаа. Наад зах
нь л хот руу явж имжлэх шаардлага гардаг. Тэгээд би нөгөө өвчлөлөөсөө болоод ингээд машин тэргэнд хамаагүй сууж явж болохгүй. Тэгээд их хүндрэлтэй байдаг байсан. Тэгээд энэ асуудлыг мань хөнгөлж ингэж орон нутагтаа ойрхон хэмжлэгээ хийлгэж өвчнөөс ангиж ирж байгаа яасан даа баяртай сайхан байна. Намайг цөрөн дөрж бидэг. Би эдэн төлөвлөрийн ил уурхад ажиллаж байгаад мэрэгжлийн шалтгааллах өвчнөр гүрвтэй гарсан. Тэгээ 1916 оны 4 сард урьдчилсан үзлэгээр ороод миний онц дотроо хотоодны хавдар гэдэг онц тогтоогдсон. Тэгээд 5 сарын ихээр би энэ медпас тэмлэгт дурангийн хаалгаанд ороод тэгээ өнөөдөр миний би бүрийн идэрээд ингээ сайхан хамт бол эрүүл болоод ингээ байж байна. Тэр манай ээж бонцогдоо шавхтай цэрэн энэ нэмлэгт хэвтээд эхний үедээ бол зүсний чулуу авахуулах тийм онцтойгоор хэвтсэн юм. Гэтэл одоо энэ олон сайхан шинэ үеийн аппарат хэрэгсэл шинжилгээний тусламжтайгаар мөн зүсний чулуунаас гадна зүснийхөө зүс дамжих суугтай чулуун орсон байгааг эрдөө шилдоод тэгээд энэ хагалгаа хийлгээд их амжилттай сайхан боллоо. Энэ хүнд үйлдвэрт ажилладаг хүмүүсийг нь жил болгон эмчийн үзлэгээр оруулдаг байгаа. Хэрэгсэл шалтгааллах өвчин янз бүрийн өвчин байна уу гэдэг. Манайх бол одоо нодон эрүүл мэндийн үзлэгээр орсон. Энэ жил бас эрүүл мэндийн үзлэгээр орсон. Ер нь бол тэр хэрэгдэл янз бүрийн очруулахгүйгээр төргөн шуурхаа үзэлдэг. Хамгийн орчин үеийн гэсэн ажиллагааны төвтэй болсонтой их баяртай байгаа. Цусны дэлгэрэнгүй шинжилгээ 12771, биохими шинжилгээ 13795, аммиологийн шинжилгээ 16177, шээсний дэлгэрэнгүй шинжилгээг 11938, цус бүлэгнэлийн шинжилгээг 603, өтрийн аммайн хүзүүний түрхцэн шинжилгээ 10140, бактериологийн шинжилгээг 146, эсэн шинжилгээ 1560, эдийн шинжилгээ 740, В-вирус тоолох шинжилгээг 351 удаа хийжээ. За мөн С-вирус тоолох шинжилгээг 628 удаа хийсэн бол нүклийн хүчлийн шинжилгээ 273, хүний хөхөнцөр вирус илрүүлэх шинжилгээг 32, нийтдээ 60154 иргэнд шинжилгээг хийсэн байна. Мөн ангаахын шинжилгээ ухааны их сургууль, Орхон аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төв, Хөвсгөл аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төв, Булган аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төв, цус сэлбэлтийн үндэсний төв, Намуун эмнэлэг, Улаанбаатар сонгодоо эмнэлэг зэрэг улсын болон хувийн хэвшлийн байгууллагуудтай хамтран ажиллаж иржээ. 21 цагийн мэдээллийн хөтөлбөрийн түрээд өндөрлөж байна. Үзэгч та мэдээллийн хөтөлбөрийг Эрдэнэт инфо цагийн мэн болон NBTV цагийн мэн сайтаас хүлээн авч үзэх боломжтой. Амралтын өдрүүдэд 7 хоногийн мэдээллийн хөтөлбөрөөр үзэгч тантай эргүүлцгээе. Хөтөлбөрийн төгсгөлд та амралтын өдрүүдийн цагаараа мэдээллийг хүлээн авч үзнэ үү?